Сайн байцгаана уу үзэгчдээ, манай Dynasty News-ийн дараагийн дугаар хүргэхэд бэлэн болсон байна. Тэгээд хамгийн эхний мэдээгээр та бүхэндээ хүргэхэд цаг агаар эрс хөтөрч эхэлсэн. Тэгээд хэрвээ та өөрийнхөө зуны хувцаснаас салаагүй байгаа бол одоо намрынхаа хувцсанд шилжээрэй гэж хэлмээр байна. Зарим нэг орон нутгуудаар аймаар өндөр хэмтэй цас ороод бас салхиар шуурж байгаа учраас удахгүй Улаанбаатарт тэр нь ирэх байх. Тийм учраас бүгдээрээ дулаахан гутлаа өмсөөд ороолтоо зүүгээд намрынхаа хувцсыг гаргаарай гэж хэлье. За, тэгээд дараагийн нэг мэдээ маань гэх юм бол орон нутгийн сонгуул удахгүй болно. Тэгээд ямар ч байсан хүмүүс нь сонгогдоод өөрсдийнхөө мандатыг авцгаасан юм билээ. Тийм болохоор та нар танай дүүрэгт чинь хэн нэр дэвшиж байгааг сайн судлаарай. Тэгээд өмнөх улсын хурлын сонгуулиар та бүхэн маань хэн нэр дэвшээд байгаа мэдэхгүй залуучууд маань зүгээр бөглөөд гараад ирсэн юм шиг байлээ. Тийм учраас энэ удаад хэн нэр дэвших талаар сайн судлаарай гэж хэлмээр байна. За, дараагийн нэг зүйл нь мэдээ ч юм уу, нэг зүйл одоо нэг юм болоод байгаа хэрүүл уруулын талаар та нартай хүргэхэд KC Mongolia маань зарим нэг артистуудын бичлэгийг одоо бараг хулгайгаар аваад, шүүрлэгүүгээр аваад өөрсдийнхөө рекламанд ашигласан байлээ. Миний өгсөн одоо болоо, миний өгсөн заа юу. За, одоо бол өгсөө. Тэгээд энэ тал дээр зарим нэг хүмүүс маш ууртай байгаа. Тэгээд Чири Бачулуун бас Баги Макс хэмээх хүмүүсийн зүгээр Facebook дээр өөрийнхөө хувийн сонирхолоор хийсэн бичлэгийг нь ямар нэгэн зөвшөөрлгүйгээр, асуулгүйгээр өөрсдийнхөө рекламанд ашигласан. Тэгээд энэ тал дээр зарим нэг одоо уран бүтээлчид маань маш ууртай байгаа. Тэгээд KFC-гийнхэндээ хандаж хэлэхэд бас хэн нэгний бичлэгийг те хэрэглэж байгаа болвол өөрсдөөс нь зөвшөөрөл авч ийж хэрэглээрэй гэж хүсмээр байна. Тэгээд энэтэй адилхан зарим нэг байгууллагууд бас энэ дээр анхаараарай. Яг л энэ чинь хүний оюуны өмч учраас оюуны өмчийг хамгаалцгаая. За, дараагийн нэг хачирхалтай нэг зүйл нь юу вэ гэхээр төрсөн өдрийн тортны дотор хүмүүсийг тортны компаниуд ч юм уу, тортны бейкеринууд торт өндөрлөгч гээд мод хийчихдээ юм байлээ. Тэгээд хүүхдүүд ч юм уу те залуучууд төрсөн өдрөөрөө бие биенийг тортон дээр нь ялж яах гээд толгойг нь шууд ингээд тортон дээр ингээд тавьчихдаг. Тэгээд энэ нь маш буруу. Тэгээд тэр дотор торт өндөрлөгч байх юм бол шууд нүд рүү мод зоогдох маш их аюултай. Тийм болохоор та нар анхаараарай. Ямар ч гэсэн бие биенийгээ битгий тэгж тортоор нь ялаарай гэж хэлмээр байна. Тэгээд бид нартай хамт байсан үзэгчдэдээ маш их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийг та бүхэн маань YouTube сувгаас бүрэн хэмжээгээр хүлээн авч үзэх боломжтой. Бас Facebook пэйжнээс хүлээн авч үзэх боломжтой. Тэгээ манай энэ постыг заавал follow хийгээрэй. Шинэ сонирхолтой мэдээллүүдийг та бүхэндээ байнга хүргэж явах болно. Тэгээд дараагийн дугаараар уулзъя. Түр баяртай. Baby, won't you dance with me? Baby, won't you dance with me? Baby, won't you dance with me? Baby, won't you dance with me?